your head on my shoulder. Hold me in your arms, baby. Сайн уу? Hi. Just sorry, ойр дуулцаагүй. Бид хоёр гот үзээд дуусгасан юм аа. Тийм, Instagram дээр дагдаг хүмүүс мэдж байгаа. Бид тэр юусэн өмнө үзэж байгаагүй. Тэгээ анх удаа үзээд яг 8 season-ыг өдөрт нэг season-ээр 8 өдөр үзээд дуусгасан. Бид 3. Тэгээд бүр амар завгүй, сошиалос аягүй хол байсан чинь бүр та нараас амар мессеж ирсэн. Влог хийгээч, стори хийгээч гэж зөндөө мессеж ирсэн. Тэгээд өнөөдрөөс эхлээд бид хоёр идэвхтэй байна. Өнөөдөр л нэг юм зав гарч бид хоёр гэр орноо цэвэрлж ойр зур ажиллаа хийж байна. Сайн гэрээ цэвэрлээд дуусчлаа. Тэгээ бид хоёр гоё өнөөдөр гоё дархлаа дэмжсэн влог хийх болно. Тийм, тэгээ нэг тоглоом тоглоно. Тэгээд бас гоё дархлаа дэмжих хоолнууд хийж иднэ. Тэгээ тоглоом тоглох уу? Бичлэгтэй хамт орой. Чиний үс чи юм гоё. Жинийг дөрөөс. За эхний тоглоом болохоор нэх бас нэг юм өргөдөд байхгүй. Нэг нэг стакантай ус. Тэгээд нэг нэг нойлын цаас. Яах вэ гэхлээр стакантай усаа амар цалинхаар дүүргэсэн заяа. Нойлын цаас дээр тусах юм бол тасарна. Тэгээ би ингээд татна. Тэгээ бид хоёр татаж татаж авчираад энд нэгт орсон. Маа Усын юм захиална. усын юм захиална. За гэлээ. Тим Уунагийнхаа ийшээ. За За яах юм тэгээд дээрэс нь юу шүү энэ нойлын цаас бүр амар нэмхэн нойлын цаас байгаа. Тэгээ бараг тогтохгүй байх маа. тэгээд татчих явцад ус тусгал юм бол нойлын цаас нь тасрал game over. Хоцорсон 3 хоног гэр цэвэрлэл шүү зээ. Хоцорсон уу? Тий. Аа юм аа. Тийм. Нэг өрөө өрөө. Ее. Би ачлаа. Яа би би наана болчихсон. За хоёлаа 3 тоглоно заяа. Тий. Тэгээд Йоо. За хоёр дахь раунд. Одоо ч ойлгосон айгу удаан болгоомжтой явах хэрэгтэй юм. Цаг За эхлэх үү? За. Яа. Е. Ее. За бас би. За ингээд 3 тоглох шаардлага боллоо. Би хожлоо. Тусгал ингээд шууд ингээд зогсдог. Тэг Ингээд авах бол ингээд л хүмүүс бүр wine glass-тай тоглолт юм билээ. Тэр бол арай хэцүү хаа. Наа. За Чи юу захиалах юм? тэр бол тоглох юм. Water. За хоёр дахь тоглоом болохоор water pong. Бид хоёр ингээ аян дотор ус хийсэн байгаа. Тэгээд бид хоёр зэрэгцэж шидээд хамгийн түрүүлж 3 аяга бөмбөгөр дүүргэсэн хожино. Тэр нэг азтай 3 3 бөмбөг. Яг үн. За нэг өрөө өрөө. Ее! Яа! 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 За мэ. Оо. За би би чинжи үднэ одоо. Гүй. Тэгж яриаггүй. За хэд. Энэ талын үед. Үй Идээч. Өө хийж хүлэх гэдэг нөө. Жажлаач. Жажил жажил хөр. Талыг хац. Оо. Наа чин гайг байгаа одоохондоо. Өө. Яа. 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 За за битүүл тоглоомоо тоглоод дуусгасан. Ингээд болохгүй. Их амар гоё сонирхолтой юм байна. Харин тийм байна. Яг гэр хүн тоглолт үзээгүй гэхдээ ийм гоё гэж бодсонгүй. Тэгээд одоо бид хоёр хоол хийж идлээ. Тэгээд өнөөдөр бичлэг танд орё. За. Ямар хоол хийж үзүүлэх гэж байна да? Амар завтай байгаа болохоор амар ажиллагаатай хоол хийх гэж байна. Тэгээд энэ юу вэ гэхээр жигэнсэн гурилтай гоё шүл хийн. Тэгээд шүл нь гоё арттай. Амар гоё тархлаатай юм Тийм тийм нөө бүр гурилын тосн зуураад, тосн жигэнж байгаа тэг бүр шүлээ гоё ингээд бүр яснаас гаргаж хийгээд тэгээд энэ гоё нөгөө хоолнд яг бүр юм зориулсан шүлний арц гэж гарсан юм билээ зөв арцаас. Тэгээд өмнө нь болохоор иймэрхүү юм хийхэд ингээд ийм том юм хөлдөөсөн арц марц ингээд олдог гэсэн. Тэр хөлдөөсөн арц нь 7 8 жил хөлдөөгчөнд нь байж идэг тий. Йоо. Хөлдөөгч онгоолч маруулж авах гэсэн чинь хөргөчний карманд сайн нүгц 2006 оны хөдөөний айлаас ирсэн. Ундааны сам автай тий. Тэрийг нөгөө хийх гэнэ л залхуурч байл. Энэ болохоор амар юм хөр юм байл. Шууд ингээл халбаар хичээний битээр ямар ч гэсэн айгуугаа яснаас шүл гаргаад ногоотой. Тэгээд тийм хоол хийх чинь. Тэгээд одоо гурилаа зурлаа ойрт гурил зурсан. За эхэлцээх үү. Эхлэе. За өнөө ер нь гурил зурх дуртай юу? Гүү. Гүй. Нэг дуртай. Яагаад? Бага байхдаа нөгөө нэг амар зурж мурдаг үстэл том болоод жоохон завгүй болцсон чинь ерөнхийдөө амар тийм бэлэн юм авч ирэлдэг. Чи хамгийн анхны хийжсэн хоол чи юу вэ? Гурил амар хэцүү байсан болохоор би бодоотой ураг хамгийн анх хийж сурчсан. Би юу гэж? За. Гомин твтих. Хотлоод өндөг шарж, өндөг шарахыг сурчсан. Өндөг чанд сурсаа сураагүй юу? Гүг шарахыг. Шарсан өндөг амар амттайсан. Аим гоё хоол санагддаг гэсэн үү? Одоо ч өнөөдөр чинь карантинлагдаад 14 дэх өдөр баг болж шít. Тэ? Өөх хурдан юм би. Карантинаар манайхан юу хийж өнгөрөөцгөөж байна? Бид өөр л нэр кино үзэж л өнгөрөөлөө тий. Одоо киногоо дууссан болохоор гоё. Хитүүтэй хитгэвтэй байна. Одоо ч амраач. Яг гурил тийм их ядраад байт юм уу? Яасан? Амрааж мамраа. Тийм штэ. Амар. Амраахаар юм гоё зөөлөрдөг байхгүй. Лайтай ядраад байт юм шиг байна тий. Та нар нухсаар хагаад ядраагаад жоохон амрааж л байт юм уу? Дөнгөж шүлэн гоё зүр гэртээ ногоон гашиглаад төмөс луу сонгон сэрмэс хийх чинь. Бараг 14 хоног карантинлчлаа. Ер нь бараг тэгээ сунгаад амар урт карантинлэгдвэл карантин дуусаад яаж буцаад тэвэнд ороод амар унцаараа гэдэггүй. Хоногтлоо. Тий, буцаад ажил мажилдаа орохдоо бүр амар нойр мөр хүрээд байгаа. Жогон хөрхөн залах болцсон уу? Тий, залхуу болцсон. Завтай болцсон уу? Завтай байгаад тасцсан уу? Тийш дүмжээ амар завгүй гадуур явж байгаа л их орой болчихсон. Дүнлэрсээр болов. Тий. Тэгээ өнөөдөр юу яана? Орой тэгээд юу ах чинь 108 мөргөл хийчихэд унтна. Тэгж жоох итгэвтэй байхгүй бол бид чинь гадуур нөгөө алхаж явж мохгүй болохоор амар Хөшөөд. хөшөөд тэгээд нөгөө хөдөлгөөн аюу баг хийж байгаа. Тэгээд дээрээс нь ингээ байн гурил будаа модаа идэдэг байгаа болохоор тэгэл хоолоо нэх байхгүй 108 нарны мөргөл хийж гой хөдөлгөөн хийж байгаа. Юу л хийгээд юм тийм үү? Хонь авраг гоё нөө зүсцэг. Гоё хонь шүл хийлээ. Тэгээд гоё шүлэг гаргаж идэм үү? За амтсан уу? Хоёр хуваацаа одоо хоёлаа илдэж шүү. Чиний илдэж шүү. Жигнэр байхгүй яа. Харин тийм ээ. Гэтэ нэг гоё гоё юм олсон. Бууз мууз шин жоохон юм жигэрхэд бол нэг гоё арга олсон тий. Асуудал юм л тий. Тэр гоё хак болцсон. Нөө нэг хороогоо хийхдээ хийсэн тий. Аа. Тавг байгаа. Жигнүргүй болохоор нөгөө нэг хак үзүүлэн гэсэн ингэ тавьчих. За одоо бэби чиний ээлж чи хэл дээрээ. Зяк. Үе. Аа. Энэ Бекерийн киноноор ингэдэж шүү. Ингээл жажимен хийдэг нэг солонгос кино үзчихсэн аахгүй. Тэр үед Аха. тэрэн дээр ингэдэй. Одоо ингэдэй шууд энэ ийм хэсэг мэсэн гэдэг slow mo гэж. За Оо. арзанх ахгүй. Үе бэби нухацсан шүү дээ. Гонцсон хаа. Нухацсан амар хатуу шүү. Тийм. Би ер нь бол нэг гурил мөрл зурж Түн наадах чадахгүй. гой нухаад нэг юмсан гой бүрийг болгочих. Наадах чи хэлбэрээр бол. Чи юм сэн нухт. Йоо. Цагаан сараар ингэдэж шүү хүмүүс. Наадах гой бүрийг болгочих. За ихтэй энэ гурлаа бэлтчихдээ. Өөрөө гурлаа амдах юм. Зүйл. Ихтэй хүн гэх зүйл. Яа, Oh my god. чи бичиж байгаа юм. Тэр Би илтээ. Чи нэг сайн аа. Би илтээ. Би одоо За за би ер нь худлаа юм байна Би уу? чамайг дөрөх уу? Оо, за чи арай алиа харагдаад байна. Чи л ингэж хэлсэн. Тоо чош молох нь яараа та ёо. Чи ерөөсөө ингэж сунгахгүйс ах гурлаа. Ингээд юм сунжаас. Манай жигнүр энэ тэр хоолны тогоон дотор ус хийгээд нэг шаа заяаг тавиал болоо. Шаа заяагын дотор бас жоох ус идсэн. За. Тэгээ гол нь дээд тавг нь ингэ дээр нь таардаг байх хэвээр. За. Тийм. Энэ дэхтэй буцлагаар нь хийж одоо яг буцлах чинь. Саяны аян дээр тавгтай гурлаа тавьчихсан. Одоо энэ айгу жижигэн баг гурал учраас нэг 15 мөр жигнүр юм аа. За болцсон уу? Тэгэл 15 минут нь болцсон. Жигнүр хак. Одоо энэ жоохон хөргөж байгаа зүсэл тэгээ шүлэг гаргаал болоо. Төсгийн бидсий та. За хоол маань болсон гоё хоньны амархтай. Арц одоо шүл рүү ингээд юм дээ. Тий. За хоол маань болсон байна. Тэгээ бид тэр шүлэндээ зүгээр ингэ ногоо хийсэн. Тэгээд одоо хамгийн гол Арцаа. Арцаа ич. Тэг ус арц манайхан ямар биеийн тустай юм гэж дархлаа дэмжин, кальц нөхөн гэх мэт. Тэг өшөө энэ нөгөө арцаа бас юу яаж болно? Мэдээж шүлэндээ бас хийгээд босгож болно. Тэр болохоор баг баг ингэж хийх дуртай. Гараар аваа хийл шүү. Йой. Тэ? За бид тэр хаалаа идлээ. Тэгээд үргэлжлүүлж бичлэг яриад дуусах байгаа шүү. За орой болц. За. Өнөөдөр гоё. Десертэнд оранж иднэ. Нэг Имартаас авсан солонгос жүрж байгаа. Oh my gosh. So good. Гэтэ манайхан гоё жимс идэж тархлаагаа сайн дэмжээрээ. Хөдгөө хийхгүй байгаа учраас бидний тархлаа юм муудаж байгаа. За за хамт байсанд баярлалаа. Энэ удаагийн тархлаа дэмжий влогтой хамт байсанд баярлалаа. Баяртай. Баяртай.